Hi guys, Бил байна. За, тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ тоглоом тоглоно. Тийм. Тэр case нэ. Ямар би гэхдээ stand off дээр биш, нэг stand chill дээр case нэ. Тэгэхээр би өнөөдөр нэг Мира дүүгээр зөлдөж байгаа болохоор энэ жоохон чимээтэй байж магадгүй. Жоохон уучлаарай гэл. За. Чилээ болохоор жоохон сонирхолгүй байж магадгүй. Гэхдээ зүгээр. Шууд эхний case. За, хутга унчвал гоё юм. Эхлээ шууд ямар муу эхэлж байна. За. Gold, gold, хутга. Яа, энэ чи бүр аймар хэцүү байна. Gold, gold. Яа, хоёр хутга. Өө, дахиад сая GR 2 9 сонирх юм. Ямар Аа бараг манай дүү гол нэг чинь. Зоохоо явц, зоохоо явц. Дахиад GR 2. Сая юу нэрээ зунах хийсэн та. Я зун трээ зунах юмсан. Хутга биш. А дахиад хүүс яагаад байгаа юм бэ энэ бүр. Энэ гоё. Дүүгээрээ дараалд юм уу? LMK гараач. Энд дараач. За, манай дүү дарс хоёр хутга. Э бас надад хүнд юм да тий. Бас нэг гоё. Нэг одоо за одоо гоё зэ ингээд дахиад дараарай юм байна. За, gold, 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 gold. Яа, тийч хутга байна да. За за. Байж гараа. За, одоо өөрөө нэнэ. За, нэг хутга. Хүүс энийг юу наадах юм бэ? The fuck? Аа. Аймар азгүй нэ. Тэгээд нэр сүүлээсээ хоёр дахь case хутга унагаад юм баг та. Хүүш энд нэг хутга байгаад тийм шүү дээ. За, сүүлчийнх. Тэгэхээр яг нээж болно л байж байгаа би студ нэг тоглоом өгчөөд тэг нэ. Намк. За, сүүлчийнх хутга байна. За, gold яа нэг хутга өнгөрчлөө. Яа. Бүгдийг дар. За, тэг нэг дөрвөн төрлийн case нээс юм бол. За, тавыг энэс тавыг за 10 10 хэлээч та. Хэтэрхий бас их case бас нэмэр байна. Энэс биш яг нэг явж буцаад 9-ийг нь дахиад авч. Энэ дээр бас 10-ыг. За, худалдаж авсан. За, сүүлч. За. Тэгээ бүр л гол одоо энэ миннээс нэт яг ч юм уу. 40 case. Лөө. За, энэ чинь яг ямар утга байгаа? Энэ чинь гоё бэл юм тий. Энд чи butterfly байна. Энд чи бас бэлээ. Энэ чи. Энд саяны нээсэн case байна. Сүүлчийнх. Би энэ чинээс энийг унагааж байсан. За, окей, шууд. Эндээс л эхэлсэн. Gold, gold, gold. Gold, gold, gold. Яа, энэ нэг за энэний хутга нь унах гал. Яа, skin ийг нүцүү да яа. Хэцүү л юм да. Гэхдээ саяны хэдэг болж байна. Шууд эхлээл над ингээл чернил ягаан магаан мөгж мөгөж бас болж байна. Йоо, хоёр хутга. Гурван хутга. За, болж байна. Одоо яг улаан болох гээд байна да. Болж байна да. За, нэг хутга, нэг улаан. Хүүсийн бүрсэл энэнээс тоглож хэд унц. Гурав дараалал унцтай холио. За. Үй, саяны жалтай юм байна л да. Надад саяны байгаа. За, гайгүй дээ. Дараа ер нь юу юм бэ? За, сүүлээсээ 3 дахь case. А, нэг хутга. Хүүсээ хутга унгалтай. А яшин чо шатдаг юм. А на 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 о о а а. Ингээ тоглоо. За, одоо хоёр дахь case. Дордоо дээ шүү. За, сүүлчих. Үүс бүр гурван улаан. Тэгснээ яг баахан яган. Надад л саяны case бол нэг ч өгөөж өгсөнгүй. За, энэс. За за. За, энэ бол аймар. Нэг юу л унах. Яг энэ нэг One Piece гэх хотонд их дуртай. Spam дангууд эргүүл юм шиг харагддаг. Тийм гоё. Санагдаад. Аа. Хэл өдөр дараа нь бот жоохоо стрессээ тавилаа. Тэгэл болио да ёо ёо ямар хэцүү юм бэ. Яа, нэг яа нэг гоё ая тавихгүй юм. Аа, нэг яах вэ? Ой, хөрсөг дээр хөрсөг. Яа, нүгэр ингээ үсээ савнд юм байна амка. Аа, тийм энэ гоё ингээд ингээ гоё тоглоорой за. Маа. За, дөрвөн case. Хутга унцтай үдээж зогсоод зогсоод. Аа, маа ингээс гоё тоглох. Аа, за би санах. Хүүс нэг юу унаад байгаа юм бэ одоо fuck юу. Бүр нэг л чернил яагаа гэснээ тэгэл нэг яагаан тэгснэ баахан чернил ягаан тэгээд дандаа rare юм аа. What the fuck. What the fuck. За, сүүлчийнх. Яа. Аа, яаж энэ АК налтай амар хэцүү юм бэ. Тийм би нэг иймэрхүү л үгтэй бас тийм бага алтан хэлдэг. Тийм дараа тийм. Энэ бараг сүүлчийнх юм байна та тэгэхээр. За ийм нуцаас дээ. Уг нь эндээс хутга унах боломжтой дээ. Хутга унахгүй байна да, ямар юм бэ? Би зүдгүүгээ хараа бичлэгэндээ бүр анхаарахгүй юу. Чи саран. Йоо ёо. Эм. Дада. Энэ чи юу? А энэ энийг даръя. Гага. Гаг. За. Бичлэгээ зогсоогоод дотор байцгаар. За, бичлэгээ эхлүүлье. Одоо ингээд 20 к саяас нээчээд тэгэхээр би дүүгээ унтууллаа. Сая жоохон явж butterfly байсан да. Butterfly байсан да. За, хурдан ийм skin. Ийм skin. Хутга байна уу? Хутга, хутга, хутга. Хутга. Үу, энэ ямар хэцүү юм бэ? Fuck. Хутга унах заяа алга. Одоо бэл унгааж барах юм бэлээ. Бэлээ. Эно. Чи унтах гэдэг юм уу? Тэд нэг жоохон хурдан явах бол дүү юм чи унтлаа. Яа, бүр ингэ бүр ингээ юу ч унахгүй юм уу те лүү. Ой, ингээ нас нас нас. На. На. Нас. Нас нас нас. Соо тана. Звэлээ байхгүй юу бэлээ. Аа, чинь бас нэг гэсэн. Тэр байж байгаа. За, би тэгээд сая нэг golden буунууд дээрээ golden юу дээрээ дахиж нэмж gold авсан. Тэгээд гоё юу та харуул skin үүд. Аль болох gold байх болох гэж хичээсэн, заримд нь байхгүй байсан. Тэгэхээр аль болох шар өнгөтэй skin үүд авсан байгаа. Тийм. За, нэг тогтох юм. Оба. За, одоо шууд хутганаас эхэлнэ. За, миний хутга бэлээ хоёр нэг иймэрхүү. За, нэг иймэрхүү утгатай. За, гарбуунууд за USB-гээс за USB за USB. Тиймэрхүү бас skin байна. Тэгээ гэрнээдээс юу болцох. Тийм нэр яг. А, энэ бол нэр энэс шууд gold. За, дараагийн гар руу байна. Тэгээ энэ дээр нэг иймэрхүү skin тэй. Үу МК. Нэг буудаж муудаад тоглох нэг иймэрхүү харагдсан. Тийм. За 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 за. За за за. За guys, бооцор. За, тэгэхээр одоо нэг иймэрхүү боо. Хурд хурдан танилцуулж явъя. Нэг бодол нэг иймэрхүү харагдана. Утга мутга байлээ. Яа, МК байж л та, байж зээ байж. Deagle нэг иймэрхүү. Deagle. Аа, мундаг наад дугаар ингэж тоглож. За, дараа шууд ингэж нэг иймэрхүү. Энэ дээр нэг иймэрхүү. А, энэ дээр бүр яг ингээ ямар ч шар skin байгаагүй, тэгээд дуулаа нэг явсан. За, пир дээр бас яг ер нь тиймэрхүү юу байгаагүй. Тэгэхээр нэг юу айл болох ногоон дуул нэг хэсэг явцсан. Тийм, тэгээд Фамас байна. Фамас. Фамас. Фамас оо, ямар мундаг юм. Фамас. M4. Оо, гадагшаа гарцсан. Йоо. Лөө яаж гарцсан? Одоо M4 A4. Аа, нэг юм. Энэ сая гарцсан л та. Йоо, за guys, дүүг амтууллаа. Тэгээд сүүлд нэр нэг ийш ороод болсон тийм. За, миний нэг MS геймэрхүү. MS геймэрхүү. Энэ skin иймэрхүү. Энэ skin нэг иймэрхүү. Энэ skin нэг иймэрхүү. Энэ дээр бас яг нэг gold молд олдог бол нэг шаргал байгаа. За, энэ skin энд бараг skin хэрэггүй байсан та. Тэ зүгээр. Энэ гол чирэн дотроос gold гэдэг. За, тэгээд миний энэ маллаар гинэ энэ бун дээр ёо хоолой ийм skin байт юм байна. А тийм нэг тэр нэгсэн дорон дээр нь frog явчихсан бас тий. Frog явчихсан байт юм билээ. Одоо энэ зуараа. За, энэ дээр нэг иймэрхүү skin байна. Дээрээс нэг хийсэн нэг skin болдог юм шиг. Тэгээд миний апел хоёр бол цуг. Үгүй, бичлэг хийх байх. Дүү бас бичлэг хийнэ. За, энэ ап дээр нэг иймэрхүү. За, би зураслаа. Би зураслаа. За, одоо яг энэ дээрээс хүслээ. Байж одоо яг аган заяа. Яг одоо яг эдэн дээр харвал одоо за нэг Tec-9 дээр нэг иймэрхүү skin. Макар дээр иймэрхүү яа яа Макар дээр бас gold. Яа. За, одоо энэ дээр бас улаан skin энийг харуулцаа. Тэр харуулцаа. Энэ дээр нэг иймэрхүү. Wall дээр нэг иймэрхүү. Тэгээ АК дээр нэг иймэрхүү. Энэ дээр нэг иймэрхүү. Тийм chill болохоор энэ миний ингээд авч үзэж байна. Чад үсрэнгүүт аймар хурдан явна надад чи. Юм бус харуулсан. За, тэгээ дараа нь яг ямар бүрний ямар өнгөтэй skin авахулмаар коммент хэсэгт хэлээрэй. Тэгэхээр subscribe, like дараарай. За, тэгээд бичлэг таалагдсан бол like, subscribe дараарай. Bye. Би хэн дуустав. Bye.